За, Францын Парис хотын Эйфел замгах дээр ирчээд байна. Эйфел замх нэг иймэрхүү дөө харагдаж байна. Парисын тэнгэр үүлэрхэг бүрхэг байна. За, хүмүүс энд янз бүрээр аж төрж байна дөө. Шаариг эргүүлж аж төрж байна. Цагираг зарж аж төрж байна. ਮੇਰੀ ਫੋਟੋ ਖਿੱਚੀ ਤੇ 10 ਰੁਪਏ ਲਾਉਂ ਸਾਲਿਆ 15। За, нэг аж байдал нэг иймэрхүү дөө. Хаан ч амьдрал эрээн бараантай л байна. Ихэвчлэн хар нөхдүүд байна энүүгээр. За, одоо удахгүй нэд гарнаа. Тэр харагдаж байгаа дээр очин дээшээ гардаггүй юм байлээ. Үйлэрхэг байна. За, их аймаар их хүн байна уу энэ. Их хүн цуглардаг юм байна. Өдөр болгон юм байдаг байх даа. За, хүмүүс очсон байна. Очсон байна. Очсон байна. Хулгайч ихтэй гэсэн юм авчихвал салуун шүү..